Нимжиж үг хэлье. Тэгэхээр мөнх оруулалт гишүүн ээ. Энэ хуулийг чинь одоо их хурл бас нэлээ баггүй хугацаатай судалсан шүү дээ. Энэ чи одоо өргөн баригдсанаас багыч 2 жилийн хугацаа өнгөрч байгаа. Манай засгийн газрын үед өргөн баригдсан хууль байгаа юм. Тэгэхээр бол энэ чи 20 оны 3 сар төлөө 4 сард өргөн баригдсан. Ингээд багыч 2 жилийн хугацаа болж байгаа. Энэ хугацаанд нь холбогдох одоо байнгын хороо, ажлын эсгүүд нэлээ одоо судалж ажилласан гэж бол ойлгож байгаа. Нэг дахь асуудал, хоёр дахь асуудал нь бид нар хөдөлмөрийн хуулийнхаа шинжилсэн хариулгыг батлаад нэг сарын нэгнээс хэрэгжүүлнэ. Тэгэхээр энэ хөдөлмөрийнхэн одоо хуультайгаа шинжилсэн хариулгатай уялдуулаад энэ ажил хүчнийхээ хөдөлгөөний хуулийг бол бас айлшгүй шинжлэхтэй холбоотой асуудал байгаа. Энэ хууль маань батлагдаад үндсэндээ 20 жилийн хугацаа өнгөрч байгаа маа. 20 жил болчихж байгаа. 2000 оны эхээр 2002 онд батлагдсан хууль. Энэ 20 жилийн хугацаанд чинь нийгмийн эцгийн харилцаанд маш их одоо бас өөрчлөлтүүд бол явагдсан. Тийм учраас бол бид нар энэ эдийн нийгмийн эцгийн харилцаанд гарч байгаа өөрчлөлтүүдтэй холбогдуулаад энэ хуулийг бас шинжилэн харилцаа ашиглах шаардлага бол байгаа юм аа. Гол нь энэ хуулийн чинь концепц нь өмнөх хуулиас нэлээд давуу болгож байгаа нь зөвхөн хуулийн этгээд гадаадаас ажиллах хүч авах, хуулийн этгээд гадагш нь ажиллах хүч дадлагч илгээх ийм одоо зохицуулалтаар оруулж байгаа юм. Одоогийн мөрдөгж байгаа хүчин төгөлдөр мөрдөгж байгаа хуулиас чинь гадагшаа ажиллах хүч дадлагч илгээхийг хуулийн этгээдч болно, иргэнч болно, төрийн бус байгууллагч одоо болно гэд байгаа учраас эдийн засгийн санхүү эдийн засгийн чадахгүй иргэд төрийн бус байгууллагууд гадагшаа ажиллах хүч илгээнэ, дадлагч илгээнэ гэсэн тусгай зөвшөөрөл авчихад тэгээ иргэдийг одоо бас хохироогоод одоо байх санхүүгийн чадамжгүй энэ иргэд төрийн бус байгууллагууд тусгай зөвшөөрөл олгодог асуудлууд бас нэлээ байгаад байгаа. Тийм учраас бид нар иргэдийн эрсдэлд орохгүй үднээс гадагшаагаан ажиллах хүч жуулчлах дадлагч илгээх асуудлыг зөвхөн хуулийн одоо этгээд байна. Тэгээ тодорхой хэмжээгээр бас дөрмийнхэн сангийн хөрөнгийн хэмжээ эдрийг зааж өгж байгаа гол одоо концепц нь энэ атай холбоотой асуудал. Хоёр дахь асуудал нь засгийн газар чинь аль болохоор гаднаас ажиллах хүч авах асуудлыг багасгахыг гээд ялангуяа манай засгийн газар үед гадаадаас авч ажиллах хүчний тоог 50% бууруулъя гэсэн зорилт дэвшүүлээд 50% бол бууруулж болох чадсан. Ерөн нь бол цааштай гаднаас ажиллах хүч авах дээр биеийн хүчээр хийчих одоо ажлын мендер ажиллах хүч авахгүй байх. Дотоод нь бэлдэж чаддахгүй, ур чадвар эзэмшүүлж чадахгүй, өндөр мэрэгжилтэй, өндөр ур чадвартай ажилтан мэрэгжилтэн гаднаас одоо авдаг байх ийм л одоо тогтолцоо руу оруулах гэсэн ийм зарчмаар энэ хуулийг бол боловсруулсан юм а. Тийм учраас бол эзэх хэсгийн дэмжсэн одоо анхны хилцүүлгийн дэмжээд ингээд энэ одоо харилцааг бас шинжилсэн ашгүй шаардлагатай байгаа гишүүд бас дэмжиж явбал одоо сайн байна гэж. Яг гоо бид одоо олон жил ярьж байгаа. Энэ нэг одоо дотооддоо ажиллах хүч олдохгүй байна. Гадагшаагаа их яваад байна гэдэр гээд. Энэ бол хоёр талтай. Ерөөсө халамжийн бодлогоос болоод байгаа ч юм биш. Нэг дэх асуудал нь бид сүүлийн 20 жилийн мэрэгжлийн болцоо сургалтын байгууллагын чинь ер нь төрийн бодлогын гадна хайчихсан шүү дээ. Мэрэгжлийн ажилтан бидэгдэг асуудал бол үндсэндээ эзэнгүй шахаж шахам явж ирсэн. Энтэй одоо холбоотой. Хоёр дахь асуудал нь цалин хөлстэй холбоотой. Яагаад гадагшаагаар залуучууд явах сонирхолтой өнөхөд цалин хөлсний хөлс нь араа илүү учраас бол өндөр байдаг учраас гадагшаа явах сонирхолтой бол байгаад байгаа юм. Халамжтай холбоотой асуудыг гэсэн бид бас үлдэж нэлээх хавтгаас гэж яриад байгаа шүү дээ. Монголчуудын чинь хүн амын чинь 30% нь ядуу амьдарч байна шүү дээ. 29.9% нь ядуу амьдарч байна. Тийм учраас энэ ядуу амьдарчгийн хэсгийг чинь бид доош нь одоо бүр нэг ядуу руу оруулахгүй тулд зайлшгүй одоо халамжийн одоо бодлого авах зайлшгүй шаардлагууд бол байгаа шүү дээ. Тийм учраас энэ бодит нөхцөл байдал анзаараад энэ гишүүд энэ хуулийг дэмжиж анхны хилцүүлгийг нь дэмжиж одоо явуулах нь зүйтэй гэсэн юм саналтай бол байна.